Цост суваг үзүүлж бай. Самбуугийн Ишигбуян 1957 онд төрсөн бөгөөд 1965 онд 10 жилийн 23 дугаар сургуульд орж суралцаад 1971 онд дүрслэх урлагийн дунд сургуулийн уран зургийн ангид орж суралцжээ. Багасаа зураг зурах авьяастай хүүхэд байж сайхан ч зурна. Харамсалтай нь 1973 онд хэрэгт холбогдсоноор сургуулиа төгсөж чадаагүй аж. Юу болсон бэ гэхээр Хишигбуян гэртээ зураг зураад сууж байтал сансарт байдаг найз нь уцтаж, "Намайг энд хэдэн залуу дээрлэхэд байна, чи хүрээд ирээч" гэж гуйж л дээ. Тэгээд Хишигбуян зурж байсан зургаа орхиод сансарт очтол 5 6 залуу найзыг нь дээрлэхэд байж байсан байна. Тэдний нэг нь хутга гаргаж ирээд найзыг нь хутгалах гээд дайрахаар нь Хишигбуян хутгийг нь булааж аваад зөрүүлээд хутгалчихаж. Ингээд тэр ганц хутгийн мөрдөнд 4 сар гаруй хоригдсоны дараа энэ хэрэгтээ 3 жилийн ял аваад дайтнын колонид очжээ. Тэгээд жил 6 сар ял эдлээд гарч ирсэн байна. 1976 онд цэрэгт явсан боловч 1978 онд бас л зодоон нүдэний хэрэгт холбогджээ. Гэхдээ бас л бусдыг өмөөрч байгаад өөрөө хохирсон байдаг. Тэр үед 40 мянгатынхаа хүүхдийг өмөөрөөд 5 6 хал цэрэгтэй зодолджээ. Өөрөө хоёр дахь оны цэрэг байсан тэрээр өнөөх хал цэргүүдийг архи уугаад сууж байхад нь явж ороод, "Та нар манай 40 мянгатын хүүхдийг яагаад дээрлэхэд байгаа юм бэ? Мөнгө төгрөгийг нь буцааж өг" гэж л дээ. Тэгтэл тэдний нэг нь Хишигбуянгийн араас гэтэж байгаад ард аяз руу нь архины шилээр цохиж, үүнээс болж Хишигбуян нөгөө 5 6 хал цэргийг бүгдийг нь барьж авч зодоод нэг цэргийг нь бүр архитай шилээр цохиж гэмтээснээр бөөн асуудал үүссэн аж. Ингээд тэр давтан хэрэгээр Майнтын шоронд очсон бөгөөд энэ цагаас хойш л буруу замаар орчихсон байна. Уг нь тэрээр сэтгэл сайтай, шударга, нөхөрсөг, бусдад тусархаг хүн байж. Үүн дээр зориг зүрхтэй гэж жигтэйхэн. Гэвч тэрхүү зориг зүрх нь түүнийг жаахан буруу зам руу хөтөлчихсэн бололтой. Хэрвээ дүрслэх урлагийн сургуулиа төгсөөд зөв замаар явсан бол уран зургаар юм дуулгаж мэдэх л нөхөр байж. Мөрдөнд байхдаа сахарын хайрцаган дээр хөзөр зураад хүмүүст өгдөг. Ганц худгийн хянагч нар хүртэл түүгээр хөзөр болон янз бүрийн юм зуруулдаг байсан байгаа юм. 1982 онд Хишигбуян бас л бусдын өмнөөс шоронд орсон гэнэ. Сайн найзынх нь дүүгийн малгайг хоёр залуу дээрэмдчихэж. Тэгээд Хишигбуян дээр ирээд миний малгайг аваад өгөөч гэж гуйхаар нь Хишигбуян нөгөө хоёр дээр очиод малгайг нь нэгтэл аль хэдийн зарчихсан байж. Тэгэнгүүт нь за та хоёр ямар ч гэсэн өөрсдөөсөө мөнгө гаргаад малгай авч өгч манай найзын дүүг хохиролгүй болго гэж л дээ. Гэтэл нөгөө хоёр чинь айлаас юм хулгайж зараад малгай аваад өгчихжээ. Төлөлгүй хулгайн хэрэг нь илэрснээр нөгөө хоёр чинь Хишигбуян биднийг дарамталж хулгай хийлгэсэн гээд цагдаад мэдүүлчихсэн байна. Ингээд мань эр хүн дарамталж хулгай хийлгэсэн гэдгээр мөрдөнд хоригдсон гэнэ. Дараа нь гарч ирээд нөгөө хоёр нөхөртэйгээ архидаж байгаад та нар хүн матаж шоронд хийлгэдэг ёстой өөдгүй хулгайчуд гээд барьж авч зодсноор дахиад л Майнтын шорон руу ачигджээ. Хишигбуян сайндаа ч тэр хоёртой архидаагүй. Цаад хоёр нь түүнээс айсандаа болоод архи авч өгч долгионсон байгаа юм. Ер нь Хишигбуян дандаа ингэж бусдын өмнөөс орон шоронд орж байсан хүн аж. Үүнийг найз нөхөд нь ч батална. 1987 онд шоронгоос гарч ирээд их сайхан томоожсон гэдэг. 87-оос 90 он хүртэл өөрийнхөө оюун ухааныг дайчилж эгч зүйл сурч мэджээ. Ажил хийж амьдрахын төлөө бас чадах чинээгээрээ зүтгэсэн байдаг. Ямар сайндаа л хүнд машин механизмын автокраны ангийг төгсөж байсан гэнэ. Мөн Япон хэлний анхны курсыг төгссөнөөр японоор чөлөөтэй уншиж бичдэг болсноос нь үзвэл зургийн авьяастайгаас гадна хэлний авьяастай нэгэн байж. Англи хэл бие дааж сураад дээр нь төвд хэл бие дааж сурч төв дээр уншиж бичдэг болсон гэнэ. Нэг өдөр гудамжинд тоосондоо даруулсан машин байхаар нь Зөвлөлт холбоот улсад үйлдвэрлэсэн энэ машин тоосондоо дарагдаад яасан муухай юм бэ гээд японоор биччихсэн байна. Тэгтэл энэ нь том асуудал болж цагдаа нар үүнийг хятад бичиг байна гэж эндүүрээд тагнуул энэ тэр гэж хардсан ч юм уу Хишигбуянг баривчилж аваад 72-т суулгаж байсан гэдэг. Хишигбуянгийн хамгийн сайн найз нар гэвэл жүдо Цогоо, багшийн дээдийн тоо физикийн анги төгссөн Тамир, Батжаргал, Гэркээс, Пал Баяраа, 100 дээр нар байжээ. Тэднийх улсын их дэлгүүрийн зүүн талын нэгдүгээр байранд байсан нь 40 мянгатын жинхэнэ голомт болсон газар байсан гэнэ. Энэ ч утгаараа тэрээр тухайн үед эд моодонд орж байсан Пянз гэгчийг цуглуулдаг байж. Түүнд Beatles, Bee Gees гэх мэтийн том том хамтлагуудын бүх пянз байдаг байсан гэнэ. Ер нь 40 мянгатынхнаас хамгийн их пянзтай нь Хишигбуян л байж. Яагаад гэвэл түүний ээжийнх нь төрсөн дүү тухайн үед Нью-Йорк хотод НҮБ-д ажилладаг байсан учраас Америкаас жинхэнэ ховор пянзнууд явуулна. 100 дээр Бацаан Зоригоо нар Хишигбуянгаас пянз гуйж сонсдог байжээ. Гэхдээ Хишигбуян пянзаа өөрөө авч явж сонсгоод буцаагаад авчирдаг их нялхуур нямбай хүн байсан гэнэ. Эрхүүд байсан найз нараараа хоёр колонктой мундаг том хөгжим авчруулаад өрөөндөө тавьчихсан, янз бүрийн пянзыг тэвэхэд л төрчихсөн байдаг байж. 10 жилийн сургуульд хамт байсан Аква гэдэг найз нь хойно сурч байхдаа хамгийн сүүлийн үеийн стерео хөгжим авчирч өгч байжээ. Мөн тэр уран зургийн хачин гоё альбом цуглуулдаг, уран зохиолын ном их уншдаг байж. Орос ном их цуглуулдаг байсан ба түүнийгээ оросуудад зарна. Яагаад гэвэл нэгдүгээр байр нь их дэлгүүрийн хажуу талын номын сантай үсчинтэй байр байж. Тиймээс хишиг буян орос ном эсэн даруйд нь худалдаж аваад л оросуудад зардаг байсан гэнэ. Дээр нь тэрээр их цэвэрш нямбай. Энэ хэрээрээ тухайн үеийн хамгийн гайгүй хувцсыг өмсдөг байжээ. Хишиг буян барагтай л бол бүлгээрээ зодолддоггүй. Энд тэнд ганцаараа очиод зодолддог, их зоригтой эр байсан гэж ярьдаг. Энд тэндхийн атамануудтай зодолдлоо гэхэд ганц цохиод л нам болгодог лут чадaltaй залуу байсан гэдэг. Ер нь ганц л цохино. Тэгээд зодоон нүдээний хэргээр 2 3 ч удаа шоронд орсон тэрээр хамгийн сүүлд Майнтаас суллагдсан. Шоронд очиод хэнд ч дээрлэхүүлж үзээгүй гэдэг. 40 мянгатын хишиг буян гэхээр шоронгийн ямар ч хулгайч мэддэг, айдаг байсан гэнэ. Уг нь тэрээр өөд болохынхоо өмнөх 3 4 жил архи ер нь уугаагүй аж. Угаасаа хүмүүс л долгинож архи өгдөг байсан болохоос хишиг буян архинд тэгтлээ хорхойсож байсангүй. Харин амьдралынхаа төгсгөл үед архи нэлээд уудаг болжээ. Яагаад гэвэл авгай нь Унгар руу явчихсан аж. Хишиг буян хойноос нь Унгар явтал авгай нэг цыган эртэй суучихсан байж. Үүнээс болж мань эр гуниж гутарсан ч юм уу, дахиад архи ууж эхэлсэн байна. Ямар сайндаа л хойноос ирэхдээ шал согтуу ирж байлаа. Хишиг буянгийн нас барсан нарийн шалтгаан тодорхойгүй гэнэ. Өөд болохынх нь урд орой Янгир рестораны цагдаа нар зодсон гэж ярьдаг. Тэгээд маргааш өдөр нь бөмбөр худалдааны төв дээр Гамболд гэдэг найзтайгаа шараа тайлж байгаад л босоогоороо нас барсан гэнэ. Нас барсных нь дараа хорооны даргад орж хорлоо ахад нь "Дүү чинь босоогоороо нас барсан, жинхэнэ эр хүн байжээ" гэж хэлсэн байдаг.